Богдвилла Ярмгийн Богдвилла хотхны цоошин 3 өрөө байр байна. Баруун болон хоошоо харсан цонхтой ийм том тахттай том цэлгэр цонхтой. За энэ том өрөө маань ийм том байна. Маш том өрөөтэй. За энэ хоёр өрөө байна. Жижиг өрөөнүүд байна. Арай бичлэг хийж байгаа учраас энэ өглөөний нар маш гоё тусна. За нэг өрөө юм байна. За гадаа нэг харагдчих байна.